Асуулт хариулт нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаарыг бид бүхэн National Life даатгалын компани дээрээс та бүхэнд хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт маань National Life даатгалын компани даатгалын газрын захирал Алимаа оролцож байна. Танд үзэгчдийнхээ өмнөөс энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн энэ өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр бас манай телевизийн хамт олонны зүгээс бусад даатгалын компаниудыг бас нэлээд судалсан л да тий. Тэгээд нэлээд онцлогтой юм болов уу гэж бодоод танай даатгалын компанийг бас сонгон өнөөдөр хүрэлцэн ирсэн байгаамаа. Тэгэхээр ерөнхийдөө National Life даатгалын компани талаар та манай үзэгчдэд товчхон мэдээлэл хүргэх үү? За тий. За, юуны өмнө үзэгчдэд бас энэ компанийн талаар амьдралын даатгалын бүтээгдэхүүн үйлчилгээг танилцуулж байгаад нь бас баяртай байна. Тэгээ манай компанийн хувьд бол 2007 онд байгуулагдсан. Монголын анхны бөгөөд анхны амьдралын даатгалын компани. Энэ утгаараа даатгалын үйлчилгээ маань бол бусад даатгалын компаниудаас их онцлогтой л доо. Тэгээд бид нар 2007 онд энэ амьдралын даатгалын үйл ажиллагаа эхлэхэд бол тухайн үед бол манай Монголын даатгалын зах зээл дээр бол амьдралын даатгалын үйлчилгээ гэдэг зүйл маань огт байхгүй байсан. Тэр цагийн үеэс бол энэ даатгал дээр маань амьдралын даатгал гэдэг шинэ нэр томьёо бий болсон байгаа. Үүнээс хойш бол одоо 7 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд бол бид нар бол амьдралын даатгалын нэлээн олон бүтээгдэхүүн үйлчилгээг бол иргэдэд хүрээд даатгуулагчдын тоо нэмэгдээд даатгуулагчид маань үр ашгаа хүртээд явж байна. Тэгээд мэдээж иргэд маань бас яг амьдралын даатгал гэдэг яг юу гэсэн үг юм, ямар даатгал байдгийг, ямар ач холбогдолтой байдгийг гэдгийг нэлээдгүй сонирхож байгаа. Тэгэхээр би түрүүн хэлсэн бусад даатгалын төрлүүдээс нэлээн онцлогтой гэж дурдсан байгаа. Энэ нь юу гэж юм гэхээр яг энэ амьдралын даатгал гэдэг бол зөвхөн хүний амь нас эрүүл мэндийг даатгадаг. Мөн түнчлэн одоо хүний амь нас эрүүл мэндийн даатгахыг зэрэгцээгээр хүний амьдрал амжиргаанд шаардлагатай хуримтлалын даатгалуудыг бас давхар хийдгээрээ илүү ялгаатай байгаа. Тэгэхээр бас миний хувьд их сонин сонсогдож байна л да, хуримтлалын даатгал гэх тээ. Ер нь хуримтлал гэхээр л хүн болгон банкнд одоо хуримтлуулах хадгаламжийн төрлийг л ер нь ойлгоод байдаг тий. Тэгэхээр танай байгууллагын хувьд хуримтлалыг ер нь хэрхэн яаж үүсгэж чинь энэ талаараа бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүргээч. За, яг хуримтлалын даатгалаа илүүтэй ярихаас илүүгээр би бас нэг энэ бусад даатгалуудаас ялгаатай шинж чанаруудыг бас товчхон дэлгэрүүлж яримаар байна л да. Өөрөөр хэлбэл яг одоогор бол Монголын даатгалын зах зээл дээр 17 даатгалын компани үйл ажиллагаа явуулж байна. Энэний бол 16 нь бол ердийн даатгалын компани. Өөрөөр хэлбэл богино хугацаанд даатгалуудыг хийдэг гэсэн үг. А нэг нь бол амьдралын даатгалын компани. Энэ нь нэгээс дээш жил буюу одоо урт хугацаанд даатгалуудыг хийдэг гэсэн үг. А тэгээ яг даатгалын маань үйлчилгээ маань бол хоёр эрс ялгаатай. А энэ нөгөө 16 ердийн даатгалын компаниуд бол ихэвчлэн эд хөрөнгийн даатгал хийдэг. Та бидний сайн мэдэх хариуцлагын даатгал, автомашины даатгал, жолоочийн хариуцлагын даатгалаар бол түлхүү үйл ажиллагаагаа явуулдаг бол амьдралын даатгал дээр бол эдгээр даатгалуудыг хийдэггүй. А бид нар зөвхөн тухайн одоо иргэдийнхээ амь насны даатгал, эрүүл мэндийн даатгал, тухайн хүн маань бэртэж гэмтвэл яах вэ те тэр санхүүгийн хүндрэлийг шийдвэрлэсэн даатгалууд, за саяны өөрийн чинь хэлсэн хуримтлалын даатгалуудыг бол хийдэг. А энэ хуримтлалын даатгалууд дундаа бол одоо хүүхдийн боловсролд зориулсан даатгал байна. Орон сууц худалдан авахад зориулсан, иргэдэд зориулсан орон сууцны хуримтлалын даатгал, за мөн дээрэс нь одоо тэтгэврийн хуримтлалын даатгал байх жишээний яг бидний амьдралд одоо урт хугацаанд одоо үүсч байдаг асуудлуудыг шийдвэрлэсэн ийм даатгалын төрлүүд бий. За тэгэхээр энэ даатгалуудын маань онцлог юу вэ гэхээр бүгдөө урт хугацаанд хийгддэг. Өөрөөр хэлбэл өнөөдөр хүн одоо би тэтгэврт гараад нийгмийн даатгалаас авч байгаа тэтгэвэр дээр нь нэмээд нэмэлт тэтгэвэр авъя гэх юм бол өнөөдөр манай нэмэлт тэтгэврийн даатгалыг сонгоод даатгуулснаар бол тэр хүн маань 20 настай хүн даатгууллаа гэхэд 60 нас хүртлээ, өөрөөр хэлбэл 40 жилийн хугацаатай энэ даатгал хамрагдаж байна гэсэн үг. Тэр энэ хуримтлалын даатгалууд бол маш урт хугацаанд хийгддэг. Тухайн урт хугацаанд тэр хүний ирээдүйд зориулагдах тий тэр хуримтлалыг маш бага зардлаар бий болгох зорилготой байдаг. Тий. Тэгэхээр өнөөдөр яг манай компани дээр энэ хуримтлалын даатгалуудыг яг ямар хэлбэрээр хийгээд байна? Тэр нь ямар чиглэлээр хийгдэж байна гэдэг дээр нь илүү түлхүү ярих гэж бодож байна. За бид нар өнөөдрийн байдлаар хуримтлалын шинж чанартай 3 4 даатгалын үйлчилгээнүүд байна. Энэ дундаас дурдах юм бол хүн болгон үр хүүхэдтэй, үр хүүхдээ сайн сайхан явуулахад бид нар чанартай боловсрол эзэмшүүлэх хэрэгтэй тий. Энд нь зориулсан одоо бага насны хүүхдэд зориулсан боловсролын хуримтлалын даатгал гэж байна. Энэ маань бас одоо тухайн хүүхдийг 18 нас хүртэл нь хийгддэг. Өөрөөр хэлбэл их дээд сургуульд зарцуулагдах хуримтлалыг бий болгодог. Энэ утгаараа ч гэсэн энэ даатгал маань одоо 1-ээс 17 жилийн хугацаанд хийгдэж байгаа. За мөн түнчлээд хүн болгон л тэтгэврт гарна. Тэтгэврт гарсан үедээ одоо бусдаас хамааралгүйгээр тий одоо олон улсын жишгээр бол хүмүүс манай хувийн даатгалын компаниудаас нэмэлт тэтгэвэр аваад одоо өөрийнхөө нөгөө санхүүг болвол нэлээн өндөр түвшинд байлгаад авах боломжийг бүрдүүлсэн ийм даатгал бас манай дээр байна. Энэ тэтгэврийн даатгал бол. Бидэнд бол маш их хэрэгтэй. Өнөөдөр залуу насанд хамрагдчих юм бол урт хугацаанд маш бага хэмжээний хураамж төлснөөрөө ирээдүйд тэтгэвэрт гараад одоо нэмэлт тэтгэврээ аваад одоо санхүүгийн хүндрэлгүйгээр амьдрах ийм бүрэн боломжийг агуулж байгаа. Тэгэхээр энэ даатгалуудыг бол бид нар 2008 9 оноос нэвтрүүлээд өнөөдрийг хүртэл үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд бол нэлээд олон даатгуулагчтай болж амжсан. Одоо дараа жилээс эхлүүлээд хүмүүс маань яг энэ хуримтлалын даатгалын чиглэлээр нөхөн төлбөр аваад эхлэх ийм прогнозтой байгаа. Тэгэхээр ерөнхийдөө сая даатгалуудын төрлүүдийг ийм иймэрхүү даатгалууд явагдаж байна гэж хэлсэн тий. Тэгэхээр даатгалын хувь хэмжээний хувьд ямар гэх юм бол жишээлбэл нийгмийн даатгал бид нар одоо ажил хийж байгаа хүмүүс цалингаасаа нийгмийн даатгалд 10%, татвартаа 10% гэдэг ингээд төлдөг шүү дээ тий. Тэгэхээр танай байгууллагын хувьд хувь хэмжээний хувьд ер нь ямар байх вэ? Тэгэхээр энэ даатгалын хувь хэмжээний тухайд ярих юм бол даатгалынхаа үйлчилгээнээс хамаараад их харилцан адилгүй л тий. Тухайлбал юу гэдгийг өнөөдөр хэдүүлээ хуримтлалын даатгалын чиглэлээр илүүтэй түлхүү ярьж байгаа учраас энэ дээрээ жишээ аваад ярьчихъя гэж бодож байна. Жишээлбэл хэдүүлээ тэтгэврийн даатгал дээр илүү түлхүү ярья тий. Тэтгэврийн даатгал бол яг гол зорилго нь бол эмэгтэй хүн 55, эрэгтэй хүн 60 наснаас эхлүүлээд нийгмийн даатгалаасаа гадна нэмэлт тэтгэвэр авах боломжоор энэ даатгал маань хангагдаж байгаа. Тэгээ өнөөдөр бид нар одоо яг энэ даатгалд даатгуулъя гэх юм бол тухайн энэ нас их чухал. Өнөөдөр тухайн яг даатгуулах үедээ хэдэн настай байна. Тэгээд дээрээс нэмээд би тэтгэвэрт гарсан үедээ хэдийн хэмжээний тэтгэврийг сар бүр авах вэ гэдгийг даатгуулагч маань өөрөө сонгоно гэсэн үг. Өөрөө сонгоод за магадгүй би тэтгэвэрт гараад сар болгон 500 мянган төгрөгийн тэтгэвэр авъя, сар болгон 600 мянган төгрөгийн тэтгэвэр авъя гэдгийгээ даатгуулагч маань өөрөө сонгочихно гэсэн үг. Аа тэгээд энэ дүнгээ сонгоод тухайн үед даатгуулагч маань хэдэн настай байна. Тэр энэ хоёр хүчин зүйлээс хамаараад хураамж нь харилцан адилгүй гардаг. За даатгуулагч маань залуу байх тусмаа их бага хэмжээний хураамж төлнө. Тэгэхээр өнөөдөр бид нар бас үзэгчдээ бас илүү түлхүү хэлбэл та бүхэн маань залуу байгаа дээр энэ даатгалыг сонгоод даатгуулах юм бол их бага хэмжээний хураамжаар ирээдүйн тэтгэврийнхээ асуудлыг та бүрэн шийдвэрлэх боломжтой юм аа гэж хэлмээр байна даа. Тэгээд урт хугацааны даатгал гэж байгаа тий. Тэгэхээр ерөнхийдөө нийгмийн даатгалын байгууллага маань төрөөс үйлчилгээ үзүүлдэг байгууллага байгаа. Тэгээд урт хугацаанд тий бас явуулдаг. Тэгэхээр бас төрийн үйлчилгээг бас ингээд нэг талаас нь хөнгөвчлөх зорилгоор ийм амьдралын даатгал гэж байгаа юм байна гэж би бас ойлгож байна. Тэгвэл одоо магадгүй 10 жил, 20 жилийн дараа National Life компани байх уу? Жишээлбэл одоо урт хугацаагаар бид нар ингээ гэрээгээ хийгээд мөнгөө төлөөд явж идэл. Тэгэхээр тэр хүнд одоо бас нэг тийм итгэх итгэл бас байх хэрэгтэй байх гэж бодож байна л та. Аа яг үнэ энэ бол угаасаа даатгуулагч болгоны анхаарч асуудаг асуулт. А тэгэхээр таны асуултыг би бас тайлбарлахаас өмнө нийгмийн даатгал энэ хувийн энэ урт хугацааны даатгал хоёрын бас ялгааг бас тайлбарламаар байна. А тэгэхээр нийгмийн даатгал гэдэг бол бид нар сайн мэдэх одоо нийт одоо иргэдэд бол суурь хамгаалтыг үзүүлэх зорилготой ийм үйлчилгээ. Өөрөөр хэлбэл эрхэн өнөөдөр өвдлөө гэхэд суурь эрүүл мэндийн зардлыг бол нийгмийн даатгалаас авна. За тэтгэвэрт гарлаа гэхэд суурь тэтгэврийг бол нийгмийн даатгалаас авна. За энэ нь бол нийгмийн даатгал бол тухайн даатгуулагчийн 100% хэрэгцээг хангах систем бол биш. Наад захын суурь одоо хамгаалтыг үзүүлж байдаг ийм систем. А гэтэл нөгөө даатгуулагч тал маань өнөөдөр би өөрийнхөө ирээдүйн санхүүгийн асуудлыг 100% шийдвэрлэе гэвэл энэ хувийн даатгалын компаниудад хандах хэрэгтэй л дээ. Аливаа эрсдэл тохиолдоход бол. За тэгээд амьдралын даатгалын бас нэг онцлог бол ерөөсөө нийгмийн даатгалын одоо үзүүлж чадахгүй байгаа. Өөрөөр хэлбэл одоо нийгмийн даатгал маань өөрөө суурь үйлчилгээг үзүүлэх гэж байгаа учраас тэрнээс давсан хэсгийг бол энэ амьдралын даатгал бол давсан хэсгийг нөгөө санхүүгийн хүндрэлийг хангах схемийг бол амьдралын даатгал бол олгож байдаг. Өөрөөр хэлбэл хүн нийгмийн даатгалаас тэтгэвэр авлаа гэхэд тэр одоо тэтгэвэр маань бидний амьдралд хүрэлцэх үү үгүй юу гэдгээ даатгуулагч тал маань өөрөө сайн бодох хэрэгтэй. А мэдээж одоо тэр дүгнэлтэн дээр хүрэлцэхгүй гэдэг одоо прогноз гарах юм бол энийгээ бид нар сайжруулах ёстой маа гэдгийг бол даатгуулагч маань өөрөө ойлгоод нэмэлт тэтгэврийн даатгалыг одоо сонгож авах хэрэгтэй. Энэ утгаараа бол ерөөсөө амьдралын даатгал бол нийгмийн даатгалын дээр хүрч чадахгүй байгаа, хангаж чадахгүй байгаа тий тэр хэсгүүдэд дандаа хүрч ажиллаж байдаг. Өөрөөр хэлбэл тухайн хүний тэр санхүүгийн дутагдаад байгаа хэсгүүдийг нөхөж байдаг. За дээрэс нь мэдээж хүмүүс хувийн даатгалын хувийн секторыг сонголоо. Энэ нь ирээдүйд одоо олон жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулах уу? Энэ компанид бид нар олон жил этгээд одоо хураамж төлөхөд найдвартай байх уу гэдэг маань үзэгч болгоны маань одоо сонирхож байгаа асуудал тий. Тэр энэ дээр бол бид нар хэд хэдэн тайлбараа хэлдэг л дээ. Өнөөдөр бол. Санхүүгийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд, түүнийг хянаж байгаа байгууллагууд, төрийн байгууллагууд байна. Хянах механизмууд маань их сайжирсан байна л да. Өөрөөр хэлбэл одоо яг энэ хувийн даатгалын компаниудыг бол санхүүгийн зохицуулах хороо гэдэг байгууллага маань байнгын хяналт тавьж одоо зохицуулалт хийж явдаг. За энэ дундаа бол амьдралын даатгал бол нэлээд ийм шалгуур өндөртэйгөөр одоо журмын хувьд ч гэсэн нэлээн боловсруулагдсан тийм байдлаар хянагддаг л да. Тэгэхээр даатгуулагчдын төлсөн хураамж бол хэд хэдэн сангуудад хуваарилагддаг. Тэгэхээр одоо яг энэ хуримтлалын даатгал дээр бол хуримтлалын даатгалын сан гэж байна, эрсдэлийн сан гэж байна, нөөц сан гэж байна. Тэгээ эдгээр сангуудад бол одоо хуримтлагддаг гэсэн үг. Тэгэхээр эдгээр сангуудад тухайн хүний төлсөн хураамж хэрхэн хуваарилагдаж байна? Яг хуваарилагдаад нөөц сан маань үүсээд явж гин үү? Тэр нөөц сангаар ямар хэмжээтэй ямар зүйлд хөрөнгө оруулаад байна вэ гэдгийг бол санхүүгийн зохицуулах хорооны журмаар одоо зохицуулсан. Яг тэр журмын дагуу л одоо хөрөнгө оруулалтанд бол хийнэ. А дээрэс нь тэр нөөц санг хэрхэн байршуулах уу, хэдийн хугацаанд байршуулах уу, ямар хэмжээтэй байршуулсан байна гэдгийг бол тухайн төрийн байгууллага маань хяналт тавиад явчихдаг. Мэдээж энэ дунд бол хугацааны хувьд бол их богино хэмжээтэй хяналтууд тавигддаг л да. Улирал болгон, хагас жил болгон, жил болгон ингээ хяналтууд тавигдаа явчихдаг. А тухайн тэр хяналтын явцад мэдээж алдаа дутагдал гарвал бол тухайн компани одоо үйл ажиллагааг зогсоох, түтгэлзүүлэх, одоо торгуулийн арга хэмжээ ч гэдэг юм уу те зохих дүрэм журмынхаа дагуу хяналтуудыг тавиад явдаг. Тэр энэ утгаараа бол бидний энэ нөөц сан гэд одоо энэ хуримтлалын сан, нөөц сан гэд яриад байгаа зүйлийг маань байнгын хяналттай байдаг учраас төрийн зүгээс бол хяналт байна. А нөгөө талаас бол даатгуулагч тал маань өөрөө бас хяналтаа тавиад явах боломжтой. Өөрөөр хэлбэл би танад одоо мөнгө төллөө, сар болгон эдийн хэмжээний мөнгө төлж байна те. Энэ мөнгө маань яг миний нэр дээр хуримтлагдаад хэд болж байна гэдгийг маань одоо тухайн даатгуулагч маань сар улирлаар ингээ хяналтаа тавиад явчихдаг л да. Тэгэхээр хоёр талын хяналт байгаа учраас даатгуулагч маань үнэхээр одоо манай компанид итгэл найдвараа өгөөд урт хугацаанд өөрийнхөө санхүү асуудлыг шийдвэрлэе гэдэг одоо итгэлцлийг бий болгоод явах юм бол давхар өөрөө хяналтаа тавиад явбал их боломжтой. Тэгэхээр дараагийн асуултын хувьд бас эрүүл мэндийн даатгал руу бас эргээд оръё гэж бодож байна. Одоо хүмүүс одоо насаараа л эрүүл мэндийн даатгалыг ингээл төлөөд идэг тий, эргээгээд яг тэр хэмжээндээ төлсөн хэмжээндээ үйлчилгээг <coughs> төрөөс авч чаддаггүй шүү дээ. Тэгээд жишээлбэл одоо манай телевиз дээр одоо маш олон хүмүүс ирдэг. Одоо ингээд маш хүнд өвчин тусчлаа, гадагшаа явж эмчлүүлэх гэсэн. Одоо энэ дээр одоо ингээ хандив цуглуулад өгөөч, одоо Монгол ахан дүүсээс одоо ингээл баахан ингээ хандив гуйдаг л та. Тэгээ би бас боддгийн ингээд яагаад ингээд насаараа ингээд төрд ингээд татвараа төлөөд ингээд байхад ингээд тодорхой хэмжээний ингээд жоохон хэмжээний мөнгө ч гэсэн ингээд бид нарт ингээд эргээд ирдэггүй юм бэ гэж боддгийн. Тэгэхээр National Life-ийн хувьд эрүүл мэндийн даатгал одоо ингээд давхар урт хугацааны хувьд ингээд төлөөд явхад тухайн хүн маань хэзээ нэгэн цагт одоо өвдөж явах асуудал бол байнга тулгардаг шүү дээ тий. Тэгэхээр энэ үед одоо эргээгээд бас яаж ямар хувь хэмжээтэй яаж олгогддог юм бол энийг бас дэлгэрүүлж нэг ярьж өгөөч. Энэ их чухал асуулт байлаа. Яагаад гэвэл өнөөдөр бид нар бол эрүүл мэндийн асуудлаа, дээрэс нь нэмээд тэтгэврийн асуудлаа, магадгүй одоо өнөөдөр бид нар одоо бэртэж гэмтэх үед одоо санхүүгийн хүндрэлийг яаж шийдвэрлэх үү гэдэг зүйлийг бол хүн болгон бодох хэрэгтэй. А гэтэл өнөөдөр бид нар 2007 оныг хүртэл бид нар яг энэ асуудлаа нийгмийн даатгалд одоо даатгацсан тий, даатгацсан. Одоо өвдвөл би нийгмийн даатгалаасаа одоо тэтгэмж аваад өөрийнхөө эрүүл мэндэд анхаарна. За бэртэж гэмтвэл би алдсан цалин орлогоо нийгмийн даатгалаасаа авна. За тэтгэвэрт гарвал би нийгмийн даатгалаасаа л тэтгэвэр авна гэдэг ийм ойлголтууд байдаг байсан. Одоо бол цаг хугацааны хувьд бол яг энэ нөгөө даатгалын энэ үйлчилгээнүүд маань нэлээн өргөжөөд иргэд маань энэ талаар мэдээлэлтэй болоод ойлголт бол харьцангуй өөр болчхоод байна л да. Энэ дундаа бол эрүүл мэндийн даатгал бол зайлшгүй чухал. Яг түрүүний миний өмнөх хэлсэнтэй адилхан нийгмийн даатгалын эрүүл мэндийн даатгал бол бас л суурь үйлчилгээг гүйцэтгэх нь. Хүн өнөөдөр өвдлөхэд наад захын эм тарианы зардлыг, наад захын эмчилгээний зардлыг одоо улсын эмнэлэгт хэвтэж байгаа бол тэр тэнд гарч байгаа зардлыг бол төлөх үйлчилгээтэй тий. А түүнээс биш тухайн хүн дээр өвдлөө гадаад дотоод эмчилгээ үйлчилгээ хийлгэх шаардлагатай боллоо. Тэнд зориулагдсан тэр одоо 40 50 мянган долларын зардлыг бол нийгмийн даатгалаас төлөх одоо боломжгүй. Хүн өнөөдөр нийгмийн даатгалд одоо шимтгэлээ төлөө явж байлаа гэхэд жилд бол нэг ойролцоогоор сая 300-аад мянган төгрөгийн тэтгэмжийг нийгмийн эрүүл мэндийн даатгалаас авах боломжтой. За энэ мөнгөн дүн нь одоо эм тарианд нь тэдийн зарцуулна, одоо шинжилгээ онцлогоонд тэд гээл те эмнэлэг төвдөө эмчлүүлэхэд тэдийн хэмжээнд одоо төлнө гэсэн ийм хязгаарлалтууд бол нийгмийн даатгалд байдаг л да. А тэгэхээр энэ дүн маань мэдээж бид нар. Өнөөдөр бүрэн хэрэгцээгээ хангахад бол мэдээж хүрэлцэхгүй. Тэгэхээр түрүүний дурдсантай адилхан бас энэ хэрэгцээгээ яаж хангах вэ гэхээр даатгуулагчдууд маань одоо өөрөөр хэлбэл одоо иргэд маань одоо би энэ эрсдэлийг яаж хаах вэ гэдгийг бас их бодож үзэх хэрэгтэй л дээ. Яг тэгэхээр одоо бол яг Монголын даатгалын зах зээл дээр энэ эрүүл мэндийн даатгалууд бол нэлээн одоо хүмүүст танигдаад үйлчилгээгээ бол хүмүүс аваад үр дүнг нь үзээ явцсан байгаа. Тэгэхээр яг манай даатгалын хувьд бол эрүүл мэндийн даатгал маань бас амьдралын даатгалын нэг төрөл. Энэ дунд бол эрүүл мэндэд чиглэсэн нэлээн олон төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээ бий. Тэгэхээр хүмүүс маань өнөөдөр эрүүл мэндийн даатгал гэдэг маань гэнэт одоо даатгуулснаас хойш тэр хүний эрүүл мэндэд одоо эрсдэл учирснаас болоод эмчилгээ үйлчилгээний зардал хэрэгтэй болдог. А магадгүй хүнд өвчнөөр өвдөөд тэр хүн гадаад дотоодод одоо 40 50 саяын тий одоо эмчилгээ үйлчилгээ хийх мэс засалд орох энэ асуудлуудыг шийдвэрлэсэн даатгалын төрлүүд бий. Одоо тухайлбал манайд одоо олон улсад үйлчилдэг эрүүл мэндийн даатгал гэж байна. За мөн түнчлэн одоо Монголд элбэг тохиолдоод байгаа, өөрөөр хэлбэл Монголын нас баралтыг тэргүүлээд байгаа хүнд өвчтнүүд гэж байдаг л даа. Энэ хүнд өвчнүүд тохиолдоход мэс заслын зардал, за эмчилгээний зардлыг төлдөг даатгалууд байна. За мөн түнчлэн одоо яг одоо тэр хүнд одоо шаардлагатай мэс заслийн зардлуудыг нь төлдөг, яг тодорхой ийм тохиолдлууд бол мэс заслийн зардлыг төлдөг ийм даатгалууд байна. Тэр энэ даатгалуудыг авснаар бол таны өөрийн чинь хэлээд байгаа тэр эрсдэлүүдийг бол хаах боломжтой л доо. Тэгэхээр мэдээж нөгөө хураамж төлбөрийн хувьд бол бас тухайн хүний наснаас их шалтгаалan харилцаа адилгүй, залуу байх тусмаа төлөх хураамж нь их бага байдаг. За тэгээд яг тэр эрүүл мэндийн даатгал дундаас ямар төрлийн эрүүл мэндийн даатгалыг сонгож байгаагаас илүү их хамаарна л даа. Тэгэхээр одоо эрүүл мэндийн даатгалыг одоо бид та сая хэллээ шүү дээ. Жилдээ нэг сая гаруй төгрөгийн үйлчилгээ авах, төрөөс үйлчилгээ авах тийм боломж байдаг юм байна гээд. Жишээлбэл миний хувьд одоо улсын эмнэлэгт өвдлөө улсын эмнэлэгт очиод эрүүл мэндийн даатгалын одоо эдгээр эрхээ одоо ингээ эдлээ гэхээр бөөн очир байдаг байхгүй юу. Тэгэхээр National Life-ийн хувьд одоо жишээлбэл тухайн хүн одоо оочирлохгүй байгаад хувийн эмнэлэгт одоо үзүүлж болно шүү дээ, тий. Хувийн эмнэлэгт үзүүлвэл эдгээр даатгал нь үйлчлэх үү? Мэдээж үйлчилнэ. А тэгэхээр энэ хувийн нийгмийн эрүүл мэндийн даатгал, хувийн эрүүл мэндийн даатгал маань ялгагдах онцлогууд их бий л дээ. Өөрөөр хэлбэл хувийн эрүүл мэндийн даатгалд одоо даатгуулсан даатгуулагч маань ямар эмнэлэгт үзүүлэх үү? Ямар онцлогоо шинжилгээ хийх үү? А тэгээд одоо жишээлбэл би хүсвэл магадгүй гадаад улсад очиод шинжилгээ оношилгоо хийлгэдэг тий. Энэ бүх сонголтууд бол даатгуулагч талд маань өөрт нь байдаг. А дээрэс нь нэмээд энэ хувийн даатгалтай хүмүүс маань цаг алдалгүй өөрийн хүссэн эмнэлэгтээ үзүүлэх, тэндээ одоо оочирлоод дугаар аваад тий цаг алдаад авах шаардлагагүй. Ялангуяа энэ хувийн даатгалын компаниуд бол энэ эрүүл мэндийн даатгалыг хэрэгжүүлснээр бол даатгуулагч талдаа их цаг хугацааг хэмнэдэг асуудлуудыг бий болгосон. Өөрөөр хэлбэл тэр хүнийг аль эмнэлэгт үзүүлэх үү, хаашаа ямар шинжилгээ оруулах зүгээр үү тий тухайн тэр эмнэлэг дээр нь одоо хамгийн энгийнээр цаг авах үйлчилгээ байдаг юм уу тий энэ бүх одоо үйлчилгээг даатгалтайгаа цуг цогцоор шийдвэрлээд өгчдөг учраас даатгуулагч маань одоо богино хугацаанд санхүүгийн хүндрэлгүйгээр бүрэн эдгэрэх ийм боломжийг л олгодог гэсэн. Тэгэхээр гадаад дотоодод эмчлүүлэх бас тийм боломж байгаа гэж та сая хэллээ шүү дээ тий. Энэ дээр би бас нэг зүйлийг асууя гэж бодож байна л даа. Одоо жишээлбэл хүмүүс маань тархиндаа цус харавчлаа Хөх хот явах шаардлагатай байна. Одоо элгээ солиулъя Бумрунгранд явъя ч гэх юм уу. Эсвэл зүрхний шигдээс олчлоо бөөрөө солиулъя Солонгос явъя гээд л аягүй их тэгэл гадагшаал ингээл яваад эмчлүүлээд байдаг шүү дээ. Монголдоо эмчлэх боломжгүй тийм өвчнүүд байдаг тий. Тэгэхээр юу гэж асуух гээд байна гэхлээр National Life-ийн хувьд одоо гадаад харилцаа ер нь хэр байдаг юм бол одоо эдгээр эрүүл мэндийн байгууллага жишээлбэл бид нар одоо нэг гадагшаа нисэхийн тулд гадагшаа зуулчлахын тулд заавал эрүүл мэндийн даатгал эхлээд хийлгэсэн байх шаардлагатай. Очиод тухайн орондоо гэнэт өвдлөө гэхэд одоо National Life-ийн зүгээс одоо тэр даатгалаа ашиглаад тухайн оронд одоо эмчлүүлэх ч байдаг юм уу, түргэн тусламжийн үйлчилгээ авах тийм боломжууд ер нь хэр байдаг юм бол? Мэдээж олон улсад үйлчилж байгаа эрүүл мэндийн даатгал гэдэг маань өөрөө одоо дэлхийн аль ч улс оронд те аль ч одоо хувийн улсын аль ч эмнэлгэд бол хүчин төгөлдөр үйлчилнэ. Тэгэхээр даатгуулагч маань магадгүй одоо гэнэтийн одоо эрүүл мэндийн асуудалтай болоод гадаад үйлчлүүлэх гэж байгаа бол өөрөө хүссэн эмнэлгээ сонгож болно. За би өөрөө судалгаа хийнэ шүү дээ. Би одоо жишээлбэл энэ улсын энэ эмнэлэгт эмчилгээ үйлчилгээ хийлгэе гэвэл тэр сонголт бол тэр даатгуулагчд маань бэлэн. А мэдээж даатгуулагч маань маш их хэмжээний одоо зардал одоо тэр тухайн эмчилгээнд нь хэрэгтэй болвол даатгуулагч даатгалын байгууллагаас бол тэр төлбөрийн баталгааг бол бүрэн гаргаж болно. Өөрөөр хэлбэл тэр хүн санхүүгийн хүндрэлгүйгээр л өөрийнхөө хүссэн эмнэлэгтээ очиод одоо. Эмчилгээ үйлчилгээг авчиж болно. А нөгөөтэйгүүр мэдээж тухайн эмчилгээ үйлчилгээг авахад тухайн эмнэлэг дээрээ одоо бид нар захиалга өгдөг юм уу те, тухайн эмчтэй нь холбоо барьдаг юм уу? Одоо энэ бүх үйлчилгээг бол даатгалын компани зүгээс өргөжиж болно. А дээрэс нь нэмээд одоо энэ гадаад улсад явж байхад бол гэнэт тухайн хүн маань одоо юу гэдгийг нөгөө эрүүл мэндийн хүндрэлтэй асуудалд ордог. Тэр нь одоо тэр хүний амь насанд одоо эрсдэл үүсэхүйц тийм нөхцөл байдал үүсвэл энэ дээр нөгөө яаралтай түргэн тусламжийн үйлчилгээнүүд их чухал үүрэг гүйцэтгэдэг. Одоо өөрөөр хэлбэл анхан шатны тусламж үйлчилгээг гүйцэтгэх. За, гадаад оронд явж байлаа хамгийн ойр эмнэлэг рүү хүргэж өгөх, магадгүй Монгол улс руу буцаах ч гэдэг юм уу те. Энэ дээр бол энэ эрүүл мэндийн даатгал дээр хамтран ажилладаг манай дээр энэ International SOS гэж байгууллага байдаг. Тэр компани манай өөрийн зардлаар энэ үйлчилгээнүүдийг бас дэлхийн бүх улсын оронд одоо гүйцэтгэж явждаг. Тэгэхээр хуримтлалын сан бүрдүүлж байгаа тий. Тэгэхээр энэ хуримтлалын сан нь урт хугацаанд ингээд урт хугацааны сан бүрдчихэж байгаа. Тэгэхээр энэ урт хугацааны сан маань нийгэмдээ ер нь ямар ач холбогдолтой байдгийг энэ талаар та манай үзэгчдэд. Тэгэхээр энэ хуримтлалын сан, өөрөөр хэлбэл хуримтлалын сан үүсгэхээсээ илүүтэйгээр хуримтлал хийх энэ процесс маань хувь хүндээ илүү бас ашигтай. А хуримтлалын сан үүсээд явбал эдийн засагт бас нэлээдгүй бас олон талын ашиг тустай. Тэгэхээр бид нар хувь иргэдэд бол хуримтлал хийхийн давуу талыг бол надаар хэлүүлэлтгүй өөр сайн мэдж байгаа бах тий. Бид нарт бол гэнэтийн одоо нөгөө санхүүгийн шаардлага бол маш их хэмжээгээр гардаг. Одоо магадгүй хүн өнөөдөр санхүүгийн төлөвлөлт хийдэг байлаа ч гэсэн одоо тэр гэнэтийн бид нарт эх үүсвэрүүд хэрэгтэй байдаг учраас энэ хуримтлалыг бол зайлшгүй хийх ёстой гэдгийг бол иргэд мэдж байгаа. Тэгэхээр энэ хуримтлалыг яаж хийх вэ гэхээр өнөөдөр иргэд маань нэг бол банкыг сонгож болж байна тий. А гэтэл өнөөдөр даатгалаар дамжуулаад бас хуримтлалыг одоо бий болох боломжтой гэдгийг өнөөдөр хоёулаа бас энэ нэвтрүүлгээр бас иргэдэд тодорхой хэмжээгээр бас ойлголтыг өгсөн байх аа гэж бодож байна. Тэгэхээр мэдээж манай энэ даатгалын үйлчилгээнүүдээр өөрөөр хэлбэл тэтгэврийн даатгал, өөрөөр хуримтлалын даатгалуудаар маш урт хугацаанд бол хуримтлалын сан бий болж байдаг. Тэгэхээр энэ хуримтлалын сан маань дор хаяж 5-аас 20 жил, 30 жил, 40 жил гээд хуримтлалын сан маань нэмэгдээд одоо санг бол нэлээд урт хугацаанд одоо бий болгож байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ маань эргээд тэр тухайн улс орон эдийн засагт ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг илүү түлхүү ярья гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бол энэ санхүүжилтийн хэлбэрүүд манай дээр бол зөвхөн одоо энэ банкны зээл гэдэг зүйлээр бас хязгаарлагдаад байна л да. Тэгэхээр энэ зээл маань бол аливаа бизнесийн төслүүдэд, за тэгээ урт хугацааны одоо энэ төслүүдэд бол санхүүжилтийг өгье гэхээр хугацааны хувьд бол их хязгаарлагдмал байдаг. Өөрөөр хэлбэл одоо энэ зээл гэдэг зүйл маань бол дор одоо ихдээ л гэхэд 1 2 жилээр одоо хязгаарлагдсан байдаг. Урт хугацаанд бол санхүүжилтийг өгдөг ийм бизнесийн нэгжүүд бол одоогор манай Монголд алга. А гэтэл бид нар өнөөдөр энэ олон улсад бол энэ урт хугацааны буюу энэ амьдралын даатгалаар үүсэж байгаа энэ урт хугацааны нөөц сан, энэ хуримтлалын санг бол нэлээн энэ одоо төрийн дэмжлэгтэйгээр одоо маш ийм хамтын ажиллагааны хүрээнд бол энэ улс орны хэрэгтэй салбаруудад бол хөрөнгө оруулалт хэлбэрээр ашигладаг. Өөрөөр хэлбэл энэ mortgage-ийн зах зээл байна тий. Орон сууцны санхүүжилтийг бол энэ урт хугацаанд 20-30 жил үүсээд байгаа энэ хуримтлалыг бол тэр төсөлд ашиглаж болж байна. За дээрэс нь дэд бүтэц байна. Ер нь тухайн улс орны энэ урт хугацаанд санхүүжилт хэрэгтэй байгаа салбарт одоо энэ 20-30 жил үүсээд байгаа энэ санг бол ашиглах бүрэн боломжтой байдаг. Тэгэхээр энэ төр энэ хувийн байгууллагууд, өөрөөр хэлбэл амьдралын даатгалаар үүсэж байгаа энэ урт хугацааны хуримтлалын санг ашиглах энэ хамтын ажиллагааг одоо бий болгосноор бол улс оронд бол хэрэгцээтэй хөрөнгө оруулалтыг бол одоо бий болгох бүрэн боломжтой. Тэгэхээр ерөнхийдөө асуулт хариулт нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар үүгээр өндөрлөж байна. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд магадгүй миний асуугаагүй эсвэл таны хэлэх гэж байсан зүйл одоо яригдаагүй зүйл байх юм бол сүүлийн хоромыг тэгээд энэ танд. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээр магадгүй үзэгчид маань харахад бол хуримтлалын одоо хуримтлал бий болгох ёстой, энэ хуримтлал маань эдийн засагт ямар ашигтай юм гэдэг талаас илүү түлхүү ярьсан байх. Тэгэхээр өнөөдөр хуримтлал хий, иргэд маань хуримтлал хий гэхээс илүүтэйгээр өнөөдөр бас одоо өнөөдрийнхөө хэрэгцээг хангаад тий, одоо өнөөдрийнхөө одоо тэр санхүүгийн хүндрэлийг хангаад явах одоо сонирхол магадгүй их байж болно. А гэтэл хуримтлал хийх сонирхолтой хүмүүсийн тоо бол маш их. Энийг бол одоогийн нөхцөл байдалд бол илүүтэй та бүхэн харж байгаа байх. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа зүйл бол өнөөдөр хувь иргэдүүд маань хуримтлал хийх нь зөв. А гэтэл энэ дээр маань бас төр засгийн зүгээс бас хүмүүсийг хуримтлал хийх хөшүүргийг бас бий болгох хэрэгтэй юм а гэж хараад байгаа. Өөрөөр хэлбэл юу гэдгийг олон улсад бол маш олон хөшүүргүүд байна л да. Энэ дундаасаа дурдах юм бол хуримтлал хийх явцад нь бол хуримтлал хийх хөшүүргийг бий болгох зүгээс төрийн зүгээс одоо тэр иргэдийн орлогоос нь те одоо тухайн хүний хийж байгаа хуримтлалд нь бол хуримтлалыг бол татвараас чөлөөлөх ийм бас боломж байна. Тэгэхээр ийм зүйл дээр бас бид нар бас илүүдэлгүй анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй юм уу гэж хараад байгаа. Тэгэхээр та бүхэнд бас энэ асуудлыг бас хөндөж бидний бас энэ зүйлээр бас мэдээлэх боломж олгосонд та бүхэнд баярлалаа. За танд баярлалаа. Асуулт хариулт нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар National Life даатгалын компаниас та бүхэндээ хүрлээ. Өнөөдрийн нэвтрүүлгээр National Life даатгалын компани даатгалын газрын захирал Альмаа оролцлоо.